Зочдтой өмнө нь байгалийн ногоон зүлэг байсан яг одоо энэ хүү газарт хиймэл зүлэг дэвсгэр ажиллаж байгааг тав хүн харж байна. За 25 гэхэд бол энэ хүү хиймэл зүлгийг бүрэн дэвсэж одоо дуусгаж наадмын комисс хүлээл гэж өгөхөөр ажиллаж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар бэлтгэл ажил нэг 70 орчим хувьтай явагдаж байгаа гэсэн тайлбар өглөө. За харин бүхчүүдийн бэртэж гимтэх тухайн асуудалд санаа зовхгүй байж болно гэжлээ. Учир нь гэх юм бол стандартын шаардлагад нийцсэн зүлэг байх ёстой гэдэг тайлбарыг Төвцөнгөлдөх хүрээлэнгийн удирдлагууд бидэнд өгсөн юм а. Төвцөнгөлтгийг хиймэл зүлгжүүлэхийн тулд өмнө нь байсан шорог бүрэн цэвэмтэлжээ. Зүлэг дэвсэх бэлтгэл ажил ерөнхийдөө дуусж байгаа юм байна. Энэ сарын 6 буюу ирэх хагасаа өдрөөс эхлэн хиймэл зүлгийг дэвсэх ажиллагааг эхлүүлэхээр болжээ. Зүлгийн тухайд 6 см урттай дэвсэгдэхээр төлөвлөгдсөн байна. Зүлэг идээр ирдсэн, тэгээ зүлгээ дэвсээд 25 гэхэд одоо босч байна. 6 см урттай өндөр нь. Тэгээ тэр нэг юм зүлэгч одоо хаймрууд гэж одоо тийм жижигэн мөмөлгөн ирдэн. Тэр нь болохоор зэрэг 4-өөс 4.5 см доор нь дэвсгдээд тэгээ дээшээгээ тэр нь 1.5-аас 2 см гардаг зүйлгийн нэг дээш. Чи доод талтаа бол ирдэн зөөлөвчтэй байхгүй. Бетон дээр биш гэсэн үг. Хөл бөмбөгийн талбайд анх туршилтаар бүхчүүдийг барилдуулсны эцэст цэнгэлтгийг хиймэл зөүлгжүүлж болох юм гэсэн шийдэлд хүрчээ. Гэвч төв цэнгэлдэх хувьчлагдсан учраас толгой компани шийдвэрийг нийслэлчүүд төдийгүй бүхчүүд дагах нь тодорхой асуудал юм а. Нэгэнт хиймэл зөүлгжүүлэлт хийхдг нь тодорхойлсон, харин бүхний холбоо энэ асуудал дээр ямар байр суурьтай байгааг тодрууллаа. Тэгэ алтрах нь бол гайгүй юм байна гэж усаас хач барилдуулж үзсэн, хураач барилдуулж үзсэн. Ганцхан одоо бэртлэгмтлийн тухайд бол бид нар баталгаа өгч чадахгүй л дээ. Тэн дээр туршиж үзсэн юм алга. Барилдааны явцад бол одоо нэлийн шидэлттэй мехэнтер гардаг л да. Нэлээ хүчтэй унах хөргөөд шидэх энтэр юм гарна. Тэгэхээр 6 см зузаантай гэж байгаа учраас одоо болох байхаа л гэж найдаж байгаа. Бүгчүүд яаж унахаас шалтгаалж биен шархтах магадлалтайг нь хэрв зөв унах юм бол ямар ч дэвжээ байсан нэгнийхээ биеийг булгалахгүй гимтээхгүй байх боломжтой гэж байна. Харин бүхчүүд зөвөр барахгүй зөвхөн өвдөглөх тохиолдолд тэдэнд зүлэг сөргөөр нөлөөлвөл яах вэ гэдэг асуулт тулгараад байгаа юм. Хэрв хиймэл зүлгэн дээр бүхчүүд бие зулглах гимтээх тохиолдол гарвал даатгалд бүрэн хамрагдсан байдаг тухай бүхний холбоо нь хэлж байна. Харин хөлөөрөө гүйлж тоглодог спортын дивжээг үндэсний бүхэн спортод хэр зохимждаг хөл бөмбөгчдөөс тодрууллаа. Зүлгийг бол ер нь жоо ухтаа л да. Тэгээд ийм арабар гэдэг ийм хар юмнуудыг асгадгий. Тэр асгад тэргээр энэ талбайг зөөлөх ёстой. Тийм уч зөөлөн байж ч хүний биед ямар гэмтэл учруулахгүй урагдаж шалбарах тийм асуудал байхгүй болно гэсэн үг. А энэ бол наалт малтыг сая яг өөрийнх нь югаар наахгүй тохиолдолд бол хуурдаг. Яг ийм зүлэг тавьсан тохиолдол байхгүй. Яагаад гэвэл зөвхөн өөрийн нөгөө уналт юм уу ямар нэгэн байдлаас буруу унсан тохиолдолд гэмтэл гарахаас биш зүлгнээс олж гэмтэн гэсэн тийм ойлголт байхгүй. Яагаад энэ зөөлөвсөөр учраас унсан хүн гэсэн нэг тэгж зөв унаж байгаа тохиолдолд гэмтэн гэсэн ойлголт байхгүй л дээ. Харин бүхчүүд тус тусын галдаа зарим нь гарсан бол зарим нь гарахаар бэлтгэж байгаа сурагтай. Бүхчүүдийн хувьд хиймэл зүлгэн дээр барилтахаас өөр сонголт үлдээгүй байна. Харин Монгол наадам гэж зохицолбор хүүдлээ хутагт байгуулж тэндээ бүхчүүдэд барилтуулдаг болохоор төлөвлөгөөнд тусгсан байдаг. Гэвч тус зохицолбор хөрөнгө мөнгөний асуудлаас болоод хойшилсан байна. Монгол наадам зохицолбор бол өөрийнхөө урсгал хөрөнгөөр бол 2 тэрбум орчим төгрөгийн бүтээн байгуулалтын ажлыг бол энэ жил хийх гэж байгаа. За энд нь нөгөө одоо ёс төнтгэлийн гэр, за янз бүрийн машин техникүүд, зам зарим нэг засварын ажлууд гэдэг ингээд 2 тэрбум орчим төгрөгийн санхүүжилт тавигдсан. За одоогор бол бүгд одоо тэр хууль зүрмийнхэн дэх бол сонгож шалгуулалтанд тавигдаад ингээд зарлагдаа явж байна. Нэг хиймэл зүлгийг суйрлуулахдаа стандартын дагуу суйрлуулвал 10 жилч ашиглах боломжтой байдаг юм байна. Харин хиймэл зүлгийг гундахгүй, хуурахгүй, ууйн хатан чанараа хадгалж үлддэг бөмбөлгүүдийг нь стандартын дагуу суйрлуулвал зөөлөн эдээ алдахгүй гэдгийг мэрэгчлийнхэн өгч байна. Энэ сарын 25 гэхэд төвцөнгөлдөх зүлэг ногоон төвчээгээр бүрхсэн байна. Өнгөрсөн жил модон сандлыг төвчлэгтэй сандлаар сольж байсан төвцөнгөлдөх энэ жил ийхүү байгалийн зүлгийг хиймэл зүлгээр солилоо.